бүгднэ. За, за баярлалаа. Би тэгэхээр энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнээс чөлөөлөх, гишүүнээр томилох энэ асуудалтай холбогдуулж нэг зарчмын зүгээр нэг асуудлыг бол хөндөх гэдэг. Энэ олон нийтийн радио телевизийн тухай хууль гэж байгаа даа. Тэр хуулийн 4-ийн 1 дээр бид нэг үндсөөгөн суурь зарчим бол заагаад өгсөн. Үйл ажиллагаандаа хараат бус байх. Эргээд бол ямар нэг улс төрийн нам эрхшгийг бус нийтийн үндэсний эрхшгийг дээдлэх гэдэг зарчмыг хийгээд өгсөн байна. Хийгээд өгсөн. А гэтэл өнөөдөр би зүгээр зарчмын миний одоо юу гэдгийг хувь хүнийхээ үүднээс одоо ойлгохгүй байгаа гэдэг нэг асуудал бол энэ үндэсний зөвлөлийн гишүүдийг бид нэр улсын их хурлын төвшөнд авчирч энэ зөвхөн гишүүдийг томилох энэ томилгооны асуудлыг улсын их хурл хэрэгжүүлж байгаа нүрэ зарчмууд зүг юм уу? Бид нар ер нь энэ олон нийтийн радио хэсгийн хуулийн дээр өөрчлөлтөө оруулал яасан юм бэ гэдэг асуудлууд байна. Ер нь зүгээр улсын их хурлын төвшөнд энэ ашгийн төлөө бус гэдэг юм уу? Эсвэл ямар нэг аж ахуйн гэж байгуулгын ч гэдэг юм уу? Энэ томилгооны асуудлуудыг хийдэг энэ хайцкнасаа гарч ер нь бид нар энэ өөрчлөлтийг хуулийн өөрчлөлтийг хийвэл яасан юм бэ? Ерөөсөө миний зүгээр мэдхийл одоо тэр Английн парламент байноу, Австралийн парламент байноу, тэр BBC телевизээ эсвэл Австралийнхаа ABC телевизийнхэн туузын гишүүдийг томилгоо хилцээ суддаггүй байх ч гэдэг. Өнөөдөр тэр байгууллагын дээр дотоод асуудал, томилгооны асуудал гэдэг юм бол бид нар магадгүй өөр зарчмын хүрээнд нээлттэй сонголт шалгуулалттай байдлаар хийдэг байвал тэр байгууллагын өөрийнх нь үйл ажиллагаанд хараат бас байдлаар явах зарчим бол би хангахдаг гэж хараад байна. Өнөөдөр томилгоог тав хүмүүс сараар одоо бид нар хуулийн дээр хийгээд өгсөн одоо хэдэн он батлагдсан хууль гэхээр 2008 он л шүү дээ. Тэгээд ерөөсө хараат тус байдлыг хангах томилгоо хийдэг байвал яасан бэ гэсэн би бол санал байгаа даа. Өнөөдөр томилгоонд орцох энэ уралдаан марафоныг бол бид нар ерөөсө их хурлын төвшөнд очиж зарлаж шүү дээ. Ерөнхийлөгч нь 4 хүнийг санал болгоно. Улсын их хурл нь 7 хүнийг санал болгоно. Засгийн газар нь 4 хүнийг санал болгоно гэдэг. Энэ санал гаргах тоо хооронд уралдуулаад даг болгох гэдэг энэ асуудал чинь бол хараат ус байдлыг бий бол бий болгоод байгаа гэж би бол зарчмаар хараад байгаа. Өнөөдөр хараат ус болгож ийн гэд бүр хараат болгож байгаа юм биш үг гэдэг асуудлыг бол тавих гэдэг. Тэгэхээр би ерөөсөө магадгүй тэр одоо ер нь томилгооны асуудлыг бол магадгүй тэр хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийн томилготой холбоотой хуулийн зохицуулалттай байдлаач гэдэг юм уу? Сонгон шалгаруулж болдог юм уу? Эсвэл нээлттэй байдлаар хийж болдог юм уу? Эсвэл мэрэгжлийн холбоотуудны энийг аваад явах төр ганцхан санхүүжилт өгж байгаа учраас тэрэн дээр өөрөө хяналтаа тавиад тодорхой хэмжээнд контент агуулга дээр нь бол заавар зөвлөд ингэж явах л энэ их аваад явал яасан бэ гэдэг би зарчмын санал болоё гэдэг. Авг нь бол энийг бол магадгүй мэдээлэл харилцаа холбооны агентлагийн төвшөнд хэмжээнд сонголт шалгуултыг хийдэг тэр хяналтаа тавиад эргээд бол зөв чадвартай хүмүүсүүд нь энэ үндэсний олон нийтийн радио телевизийг удирдах аваад явах энэ хуулийн өөрчлөлт бол бид нар хийх ёстой байхад гэсэн би сонлог хэлэх гэх. Тэр бид нар дараа дараагийн асуудлууд дээр бол одоо ер нь энэ хуулийг бол өршөх ёстой байхаа. Улсын их хурлын төвшөнд авчирч, улс төрчдийн төвшөнд авчирч бид нар энэ томилгоо хийдэг энэ хайрцагны бодлогын асуудлаас бол бид нар салж улс сэтгэж одоо бас хийх ёстой байх гэж хэж байгаа. Тэрнээс бидний тэр дотоод томилгоо хэрүүл урвал тэмцлийн асуудлыг бол бид нар энд ялцаад байх улсын их хурл байнгын өрөөгөр бүтэн өдрчөн гэж хэлцээд байх би ямар ч шаардлагагүй гэж бол харж байгаа. Өөрийнх нь энэ хуулийн дээр бол ерөөсөө олон нийтийн эрх хэшгийн төлөө олон нийтийн хяналтанд ор ашгийн төлөө бас одоо байгуулгаад гэж одоо хуулийн дээр заагаад өгсөн асуудлууд байна. Тэгэхээр бид нар энэ хүрээнд нь л хууль этгээд гэдэг нь хүрээнд нь л одоо бид нар үйл ажиллагааг явуулах энэ их зүйн орчныг бол бүрдүүлэх хэрэгтэй байна гэсэн би бол саналтай байна. Тэгээ энийг бол дараа дараагийн хууль өөрчлөлт төр хамтарч хий засгийн газар хэрэглэх газар гэсэн би энэ дэр анхаарч ажиллах хэрэгтэй болов уу гэж бодчих.